Оскартай одоцтой айлд таныг урж байна. Оскарын 90 удаагийн шагналыг гардуулах ёслолын ажиллагааг үзэж сонирхон Las Vegas, Grand Canyon, Los Angeles чиглэлд 7 шин 8 өдөр аялахдаа та дэлхийн 6 цэнгэлийн хот Las Vegas-ын шинэ амьдралтад танилцах Grand Canyon үндэсний паркинг 1600 метрийн гүн хавцал, экс ууш чиглэсэн нарийн хавцал, өгсүү дээшлэх шунх хавцал, өнтерсэн галтууд, мушгирэн мэргэлдэх Colorado мөрнөөр цаг хөлөөлөн аялнаа. Унта 25 минутын турш нисдэг тэргээр Grand Canyon-ы үнэч баршгүй гайхалтай байгалийн тогтц хэл хязгааргүй үргэлжлэх үзэгсэлэн гарна. Hollywood-ын Universal Studio-гоор аялж, киноны сэтгэл хөдлөлийн дүр бүлэн кино хэрхэн яаж хийж бүтээж байгааг та Universal Studio-д бодитоор нь үзэж танилцах мартагдашгүй аял. Физикийн хэм нэг төлөв хамрагдах нь алдаж боломгүй алтан боломж юм. Мөн олны танил уран бүтээл залуус тантай нэг багуулан аялна. Үний тоо хязгаартай тул амжиж мөртгүүлээрэ. Бүртгэлийн утас 9-15-15 9-15-35.